доктор Чингис хаантай холбоотой бүх одоо хэв шинж нэг хар нөхөнд үүртэн байдаг байхгүй. Тиймээс маш олон судлаачид яг энэ нууц товчоогоор дамжуулж Чингис хааныг ургуулсан бодсон гэдэг. Жишээлбэл одоо Рачневски, за Гумилёв гэт хүмүүс маш олон эрдэмтэд судлаачид Чингис хааныг удирдахч шинж талаас нь маш их илрүүлж дэлгэрүүлж судлахыг хичээдэг байтал да. Нууц товчон дээр их юм хэв шинжүүдийг маш олон харж болно. Маш олон тулалдаан дээр Чингис хаан ялагдсан байсан боловч түүний харизмыг одоо хүндэтгэж биширч түүнд дагаар орсон, түүнээс бүгэн амьд ахуй насанд нь огт урваагүй одоо амдын журмыг хатуу сахижсэн маш олон команд байсан. Энэ зүйл өнөөдрийн одоо орчин үеийн модернизацийг үндэслэн гэдэг цохолтор гардаг шиг нэг ёсондоо өнөөдрийн одоо компани засаглал шиг хүн одоо улс орнуудын зах зээлийн харилцаан дээр тулгуурлагддаг тийм одоо бизнесмэнүүдийн харилцаа шиг тийм ёс зүйнүүдийг Чингис хаан тухай үед бий болгосон гэсэн. Тэгэхээр одоо би нэг сонирхолтой зүйлийг ярих та. Чингис хаан одоо Тэмүүжин 8 шарга морио алдчихад ганц цэцсэн эцэгхийн морио одоо барьж удаа дээрэмчтээ араас явж байгаа. Талаар дүүрэн адуутаа Нахуу баяны ганц хүүтэн таардаг. Тэгвэл одоогийн яриагаар бол одоо өчиг надаас 8 шарга морио ингээ авчихаа. Эндээс дуртай морио авчих. Тэгээд хоёлоо нөхөрлөе гэж хэлсэн үү? Гэтэл тэгээгүй. Зөвхөн тэр 8 шарга моринд нь ачаал бүтэл нь байсан. Тэгээд хоёлоо борчи түүнийг харангуйтаа шууд мал сүргээ орхиод явдаг. Тэгээд хоёлоо 8 шарга морио авчирдаг. Тэгтэн Нахуу баян ганц хүүгээ алдчихад уу хашууд байж байхдаа уу хашууд автцсан байж байх үед нь бүгд нь ирэхэд уурлахын оронд маш их баярлаа. Тэлийн хоргоны мах чанж өгөөд үүнээс хойш та хоёр нөхөрлөгдөн гэж боддог. Энэ харилцаа бол одоо зөвхөн үйлчлэгчдийн дунд байдаг шударгыг эрхэмлдэг нөхөрлөлхийн төлөө явдаг шударга ёс гэх юм маш олон хувь хүний хэв шинжит байдаг. Одоо лидер хүний хэв шинжит байдаг. Олон чанаруудыг агуулсан төлөвлөгөө гэж байна. Тэгээд тэр хүний тэр намтар дотор яагаад энэ хүн агуу байдаг вэ гэдэг хэв шинжүүдийг өнөөдрийн одоо удирдлагчийн удирдал одоо мандалын онолоор тайлбарлах юм бол маш ядмагхан зүйлүүд байж болно л доо. Гэтэл энэ Чингис хаан өнөөдөр дэлхийн удирдлагч бол байсан гэдгийг нь харуулах зүйл зөвхөн байлдан дагуул л биш байсан. Энэ бол одоо Чингис хаан нэгдүгээрт нь маш их тийм одоо хүчирхэг багийг бүрдүүлсэн гэдэг. Тэр баг нь болохоор одоо яг өнөөдрийн орчин үед одоо хамгийн шилдэг одоо инновацлогч юм уу тийм шилдэг одоо компани баг гэдэг шиг яг зорилгоо ойлгосон маш сайн багтай байсан. Яг ингээд Чингис хааны нөхрөл дотор түүнээс урвсан одоо түүний амьдралынх нь утга учирыг өөрөөр төсөөлж ирсэн тийм тохиолдол ер нь байдаггүй. Тэгээд судлаачны их зөв сонирхож судалдаг. Хоёрдугаарт нь тэр байлдан дагуулал гэдгээс илүү Чингис хаан зарим тохиолдолд одоо муу шин чанарууд их нэснийг харуулдаг. Жишээлбэл одоо тангууд улс руу аяндаа хийх гэж байх үед энэ бол юу харизм улс руу аяндаа хийх гэж байх үед энэ бол Чингис хаан хөлрүүгөө явах хэмжээнд хэлсэн. Гэтэл Есүү хатан түүний одоо тог сүлдий чинь хэн байх вэ? Хаан бид би чинь нуруу өнөл хаан төрий чинь хэн удирдах юм гэж хэлэхэд Чингис хаан энэ дээр одоо Есүү хэдийн хатан боловч үнэн үг хэллээ гэд миний би өвгдийн араас явахгүй юм шиг маш олон одоо өвгдийн араас явахгүй юм шиг мөнхөд байх юм шиг ингэж бодож байсан гэдэг. Гэтэл энэ зүгээр зөвхөн энэ түүхэн энэ үйл явдлаас ингээд тийм түүхэн ингээд юунод орж байгаа. Энэ болохоор Монголын түүхэнч тэр дэлхийн түүхэнч тэр маш том эргэлт болсон үйл явдал. Тэгэхээр энэ дотор ингээд Чингис хаан байнгын суралцагч аа мөн илүү их тийм одоо удирдахч шин чанар нь илүү харагдсан байдаг. Яагаад гэвэл тэр дөрвөн хүүгүүдийн зөрчлөс хэнийг илүү сонгож байсан нь хэн илүү их надад анлаалж байсан. За мөн Чингис хааны энэ шийдвэр хамгийн чухал байсныг нь баттгсан. Чингисийн шадар нөхдүүдийн шийдвэрийг нь хүндэтгэж илүү баталгаажуулж өгсөн гэх үг л байна. Энэ нь болохоор ямар нэгэн байдлаар одоо Чингис хаан тал засагсан биш. Нөхцөл байдлыг илүү ойлгосон. Зорилго нь тодорхой хүмүүс үү? Одоо үгүй тийм брейнсторминг гэж ярьдаг шүү дээ. Тийм зүйлүүд хэлж болох юм.
Энийг тийм сонирхолтойгоор тэгж тайлбарлаж болох л доо. Өөр гэвэл Чингис хаан байдаг тэр хев шинжүүд гэдэг бол ерөөсөө энэ Чингис хаан өөрөө цоошин зүйлийг гаргаад ирсэн зүйл биш. Үүдчлэл байсан андын журам, хев хуйл, шудраг ёсыг эрхэмлэдэг байдал, урагчдын хуралдаг байдал гэхдээ үүдчлэл байсан маш том ёс зүйг дэлхий дахинд гаргаж ирсэн. Энэ нь бол хамгийн чухал зүйл байсан. Тэрээс Чингис хааны ёс зүй гэдэг юм хүмүүсүүдийн хэрхэн урамшуулдаг байсан гэдэг маш олон хэв шинжүүдийг одоо Чингис хааны түүхээс харж байна. Энэ зүйлийг нь одоо бусад улсууд, бусад хүмүүсүүд өөртөө байгаа одоо зөв буруу ийг отоо харьцуулж үздэг байна. Хүн би нэг ярьсан хүн одоо өөрийгөө яг өөрийнх нь эго маш их оргилж явах энэ үед өөрөө л мундаг юм шиг, өөрөө л хүчрэг юм шиг бодч идэх тохиолдол байдаг. Гэтэл одоо яг дэлхийн түүхэнд одоо тийм алдартай бусад маш олон хүмүүсүүдээс харьцуулаад үзэх юм бол одоо Чингис хаантай харьцуулаад үзэх юм бол түүнээс өөр бодгалтай байна. Дэлхийг байлдан дагуулж ирсэн маш олон мэргэнцэдсэн удирдгчид яг Чингис хааны нөхцөлд ажиллаж чадхааргүй, Чингис хааны нөхцөлтэй байлдан дагуултыг хийж чадхааргүй, Чингис хааны нөхцөл тэр хүчрэх төрийг одоо доктортой байлгаж чадахгүй нөхцөл байсан. Тиймээс энэ хүн бол маш олон хүн одоо удирдгчдийн удирдгч хүний хэв шинжийг өөртөө нэгтгэсэн байдаг болохоор судлаач түүнийг ургуулсан боддог байна. Ургуулсан бодж үзтээ. Түүхэн нөхцөл байдлаа. Мөн Чингис хаан өөрийнхөө охиныг одоо удуудын удууд одоо ойн иргэдийн отог бихэд өгөхдөө хатагтай хүнд 3 ир бий. Анхны ир нь алтан төр юм. Удаах ир нь алтар нэр юм. Адгийн ир нь авсан ир юм аа. Алтан төрийг эрхэмлэн сахивал алтар нэр аяндаа олдно. Алтар нэрийг хатамжлан сахивал авсан ир ангид үл олдно гэдэг юм. Одоо сургаалууд үүдэг. Ийм сургаалууд бүхэл бүтэн Чингис хааны бэлэг сургаалууд дотор монголчуудад татгалзаад үлдсэн. Зөв юм.